mit der Rose hin in der Dörr. Und dann sagt sie, nach der Kopf. Na, hopp, tschüss. Esta dignes, estraga, tor, net, hayır, duru, tav, dura, dosa, net, yüz, arın, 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 duru, arın, tav, arın, dura, arın, dura, anne, aris, hel, bud, erinlik. No, hop, parantez, erip, parantez, erip, parantez, erip. Antes, erip. Eri kamanda sen sansa ara. Tamam. Tüf. Esal deknes, nek koy goro ar. Tat. Nek, hayır, goro. Nara sorda. Nek, hayır, goro. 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 Nara çek. Nek, hayır, goro. Хоёрын тоо байрын та, нэгэн тоо, хоёрын тооны ад, гурвын тоо, хоёрын тооны өр. Гурв инэ. Чэкс. Нороо цаг томгоохгүй шүү хөтөдөө. Тэмүүл нь шаарч. Тэмүүл урдтай гаан штэ. Аа. Оп, оп, анхаартай. Нэг инэ. Чэкс. Ааша харахгүй шүү. Гурав инэ. Чэкс. Нэг инэ. Чэкс. Гурав инэ. Чэкс. Нэг инэ. Чэкс. Ном. Оп. Зүнтиш. Эрп. Зүнтиш. Эрп. Зүнтиш, эрип. Эри команд санс. Зүнтиш, эрип. Ом, ом. Түрүл жаңа шалтан. Тагид зайтай. Шажаң мүлт. Барамтиш, эрип. Барамтиш, эрип. Саша гору болха. Нэг, хоэр, гору. Зүнтиш, эрип. Зу. Дараалгаад. Yeah.
응금고자 짜고 좀 자. 아래 갔다 와서 그때 가서 살지 못해. 그때 가서 살지 못해. 저 인생에 저거 하갈래. 저거 하갈래. 이리야. 어릴 거. 아
그때 그때 놀았지. 여보라. 그래도 좋아졌다. бидний замд зөндөө болон бартаа таарх нэ. За, нэгдүгээр бартаа. За, анхаарлаа хараарай гэдэг. Айлд ясаа зөндөө ус тогтсон газар байна. За, усыг хөлдө туулахын тулд тавцан тавж гарах нэ. Тавцан дээр бүгдээрээ тэнцвэрийг хадгалж ахна. Бүгдээрээ анхаарлаа хазаарай. Цоонд анхаарлаа хазаарай гэдэг. За, тэг. Усыг туулахдаа бүгдээрээ хатан дээр усахтаа тэнцвэрийг хадгалж гарыг алдлаа. Хавтангийнхаа тоог нэрлэж байна. Таатай хавтан баа шүү. За яг хөтөө тээ. За нэг. Хэлэхгүй босооч. За хөдөө дамжигтай нь хараа. Ингээд явахгүй шүү хөтөө тээ. Нээлттэй хөдөөсөө 2 3 4 5 6 7 усыг амжилттай туулаа. Гарлаа, буцаа, гардаа очно гэсэн үү. За нэгдүгээр хэсэг. За цаана ороорой. За, хоёрдугаар хэсэг. За, айлын замд бартаа замд чулуу, хад чулуу ихтэй зам таалаа. За, энийг яаж туулах вэ гэхээр тэнцвэрийг гараад шандаа аваад хоёр хүний нийлүүлэг хараад өсөж гарнаалсан уу? За, энэ чулуун дээр ишгэж болохгүй чулуугаа дээгүүрэнд хөрхөнд л өсөж хараад гарна. За, яаж өсөх вэ гэхээр анхаарлаа зоригт үү? Хоёр хүний нийлүүлэг хоёр талд нь гарч өсрөн. За, явж дуусаад хамгийн ардалд нь очин. За, 3 дахь хэсэг. 3 дахь бартаа зам бидэнд. Юу таалаа? Гол таалаа, гол. Голыг яаж салж болох вэ хөөхтэй? Дээгүүр нь таалж. Дээгүүр нь яаж тахав? Гүүр. За, гүүрээр явж болсон тийм үү?
За өөр гүр байхгүй, гүр байхгүй нүсэд яг энэ бүхтүүд гол урсч байна. Гол урсч байгаа яаж яг гүр байхгүй газар? Яаж яаж болох вэ? За яриа бүхтүүд сэтгэрэ. Яаж яаж болох вэ? Оо маш сайн байна. Дараа сатан астан мондөг сайн байна. Дараа сатан бүгдээ баяр хүргэе. Баасыг хамаад өнгөнд болж хэлэхтэй. Арын жил дээр Гитлерийн гараа ингэж хэлээд эндээ тавлаа. Энэ. За сэлэх хөдлөө хийж гараад хамтдаа даваад өсөрч буулаа. Хамгийн ах татны гүйж очих байгаасна. За. За эхлэе. Ангаар. Маш яа та. Сэлэн. Аа сэлэн. Татлаа. Одоо сэллээ. Татлаа. Гараа сэллээ. Аа сайн байна тэгээ. За. Сайн байна сэллээ. За баста. За маш сайн байна. Ахлахч төгсгээ. Сэлэрэ.
За хоёр удаа гээд зогсож байгаарай. Багш нь дараагийг шилжүүлнэ. Дараа цаг гараа алдаа болгаа. Хоёр удаа давай. Хариш хоёр удаа биш харагша. Үгүй энд дээ. Биш. Аа та хоёр удаа явж гээ. Хаа нэрийг нэлээ хөөрхгүй, найзаа сад олохгүй, хам
тань. Ямар тань цаа алгаж байгаа урагшооч. За болно. За бүрдөө бүрдээ хэмжтэй цаа авлаа. 1 2 Папаша коро. Папаша бүрдээ бүрдээ цаатай. За тойломын дүрм. За эхлээ багшин дүрмөө танилцуулчихъя. Энэ тойломыг багшийн дохоогоор эхлэн дуусгах. Багшийн дохоос анхааралтай сонсон. Дараагийн багшийн дохоог сонсож гин өө. За 2 дугаар дүрм. Найдсаа саад олохгүй. Нэг нэгэндээ хүрхгүй. За дараагийн дүрм. Бөмбөгийг газар өнөг бол аваад дахиад цааш өргөжлүүлнэ. Бөмбөгөө авчаад цаашаа өргөжлүүлнэ. За энд явж байгаа бөмбөг энд унах юм бол бөмбөгөө аваад эндээсээ эргээ цаашаа өргөжлүүлж явна. За яаж хийх вэ гэхээр, за бөмбөгийг доогуураа дамжуулаад арыг өгтрүүгээ. За бөмбөг дамжуулаад дамжуулж яваад хамгийн арын өгтөр очиж та доогуураа эхлээд дамжуулна. Хоёр хөлний голоор. За хамгийн өгтний арын өгт бөмбөгийг аваад дээгүүрээ урагшаад дамжуулна. Урагшаа дамжуу дамжуулаад хамгийн урдлын өгт дээр бөмбөг ирэнгүүт хамгийн урдлын өгт эрэгэг авч дэшээ дохоог нь хамгийн түрүүнд дуусан баг дуусан бөмбөгөө асуухтад хамгийн ихэж эрэгэг дэше өргсөн баг яах вэ? Ялан. Ялан сайн байна. За анхаа. За бүгдээ найцтай хүрхгүй. Бөмбөгийг өнөө бол унсан газраасаа дахиж авч цааш өргөжлөсөн анхааралтай. Яг за хөлөө мөрөнд том зай аваарай. Анхаар. Хөлөө анхааралтай бүгдээ анхааралтайгаарай. Гараас хадуугаараа анхааралтай өөрийнхөө багтаа анхаарах чи. Айлын бөмбөг хараад байхгүй бага багтаа анхаарах чи. Уршаа явуулаарай. Энд дээр амжилт хурд хурд гадаа төрөл магадлалтай шүү. Агваа. Гордуурак. Нэг. Хоёр. Гурав. Чи эндээ төрөл бөмбөгөө асаж хурд нь тацгаа авахгүй хажигдчихлаа шүү. Гурав. За дахиад явъя. Ушин аваарай. За нэгдүгээр ак чинь дахиад орлоо. За хаа. Анхаар. Арыг дагалттай байж байгаа. Анхаар. Эхэл. За гэс. Өөрийнхөө багт анхаараа. Өөр баруу хаанаас хажигдсан шүү. Хайт. Бөмбөгийг алдсан учраас санах яжлаа. Гурав. За, эхний бүгд санах дурсан тийм үү? За, болно. За, гаа. Ном. За, бөмбөгийг багш тавч. За. За, эхний удаа тоглоход нэг хинэ баг орлоо. Манай. Эхний баг орсон шүү нэг. За, бүгдээ гурвандаа баяр хүргэе. За, хоёр хинэ баг орлоо. Ай, хайгур баг орсон. Баяр хүргэе. За, гурав төр одоо айгуу удаан давцгаа авсан шүү. Хоёр дахь боломжтой байсан шүү. За, гурав дахь багтаа баяр хүргэе. За, хоёр дахь удаа тоглоход эдгээр зэнт баг орсон тийм үү? За, одоо юу гарч? За, айлаа бүгдээрээ ялгарчлаа. Айлаа бүгдээрээ ялгарсан жоохон. Амар тасалтай шиг тасал хийгээ. За, ууршаа зааж байгаа юм даа. Наа тасалж байгаа ууршаач. За, болно. За, аваарай. За, ташаа суудаа. Завлаа суудаа. Ариун бороо. Ариун дуу юу гэдэг вэ? Цон дараа. За, бүгдээрээ айлсан учраас ялгарсан. Нуруусыг завлаа суугаарай. За, гараалаа. Унтлаа, эхэлсэд амарлаа, унтаарай. Булган тамираа чи. Нуруусыг. Бүтээрэн унтаараа чи. Амарч байна, амарч байна. Нар гарла. Бүгдээрээ сэлээ. За, босоорой. Маш.
Болгон амир босоорой. Болгоо. Оо. Хо. Гараар. Маш. Татгаар хаа. Маш. Таараа. Yeah.